Энэ малын хулгай бол Монгол улстай яар бол үнэхээр сүүлийн жилүүдэд эрс нэмэгцээ. Тийм учраас энэ малын хулгайтай тэмцэх асуудал нэг хоёр аймгийн асуудал биш. Иймээс ч одоо хөдөө орон нутгаас сонгогдсон олон гишүүд, 20 гаруй гишүүд энэ дээр санал бодлоо нэмэрлээд гар усгаа зураад ингээд хуулийн төслөөр одоо миний болон 25 гишүүний хуулийн төлөө өргөн барьсан юм. Нарантай гишүүн ч гэсэн надтай адилхан санал бодлоо солилцоод засга санал авах дээр нь тэр гар ус зураад явж ирсэн аа. Нэг мэдсэн чинь төрүүлээд одоо хоёр гишүүний хамт ингээд өргөн барьсан байсан. Би бол гайхаад байгаа юм. Ингээд энэ олон гишүүд дотроос ковид жаваад хуулбарлж аваад ингээд бариад байвал энэ 20 хэдэн гишүүч нь хэдэн ч ингээд бариад байж боломжтой шүү дээ. Энэ дээр бас процессын алдаа гарсан юм байлээ. Хууль ялц дээр тэд нар ч бүгд зөвшөөрж байна. А ер нь бидний бол зориг адилхан боловч одоо энэ малын хулгайтай тэмцэх эрүүгийн хуульд оруулахын агуулга өөрөөс аа. Олон нийт болон цагдаагийн байгууллага ингээд судалгаа хийгээд уулзалт ярилцлага хийгээд санал аваад ажиллаж байхад энэ малын хулгай бол хулгай шүү дээ. Гэтэл одоо торгуулаад толгойн нилээд байна аа. Нийтийн тусдаа хөтөлбөр хийлгээд нэг 10 хоног, 21 хоног хийлгээд ингээд тавьчихад байна аа. Энийг болиулаач л гэсэн хүслийг тавьсан. Тавьж байсан. Бидний хувьд энэ санаа бол орсон байгаа. А харин нарантай гишүүн бол энэ зөрчлийн хувьд оруулах тэр нийтийн тусдаа хөтөлбөр хийх, торох энэ бүгд байгаа. Тэрийг харин өнөөдөр татаад авч ийн гэж өөрөө хэлж байна. Тэг бос юм нь бол ажиллах шít. Одоо судалгаа авсан, тэр уулзалт хийсэн бүгд л одоо манай Дорнт аймагт хийсэн судалгаа модгаа гэдэг хавсаргал явж илээ. Тэг эн чинь бол чанарын ялгаа байхгүй шин. Магдгүй маргааш өшөө нэг хоёр гишүүн ягаад тусаа дахиад нэг оруулъя гэдэг ингээд явал хэлчихв бас. Энэ бас алдаа гарсан юм шүү гэдэг бас хэлмээр. За. Нарантай гишүүн асуултанд хариулна. Нарантай гишүүний микрофоны өгдөө. За, та бүхэнд бас нэг тодруулах тайлбар хийх шаардлагатай юм шиг байна. Энэ их хурлын заалан дотор хин дуртай нь хин нэгнийгээ дуртайгаараа гүтгэж болохгүй. Болорчлон гишүүнийг би бас олон удаа сонгогдсон туршлагатай гишүүний хувьд хэлж байгаа ярьж байгаа үгээ бас бодолтой бас хариуцлагатай хэлдэг байхаа гэж бодож байгаа. Бид хоёрын байр суурь бол хоёр өөр. Одоо ял хүлээх гэж байгаа бодлого ч өөр. Анхнаасаа бол би өөрийнхөө л байр сууриаар хуулийн төслөө боловсруулаад явж ирсэн. Өөрөө хамтрыг гэж ярьж хамтарсан. А дараа нь өөрөө салаад явсан. Ийм л юм байгаа. Тийм учраас та дахин дахин ийм үгээ бити хэлээрээ. Би бас эмэгтэй хүний хувьд маш их хүлээцтэйгээр таны наад улс төрийг зүгээр тоохгүй өнгөрөөгөөл сонсоод суугаад байгаа шүү. Юугаараа ялгаатайгааг би хэлээд үгээ. Бид хоёрын ял хүлээлэх гэж байгаа бодлого хоёр өөр. Одоо байж байгаа эрүүгийн хуулийн хүндрүүлсэн ял одоо оноох гээд байгаа чинь 8 бод 24 богоос дээш гэ тооны хязгаар хийчихэд байгаа. А одоо тэр чинь ажиллахгүй байна шүү дээ. Ажиллахгүй байгаа учраас хулгай чинь ихтэйд байгаа байхгүй юу? Тэгэхээр би бол ерөөсөө ийм тооны хязгаар тавихгүй бай гэж байгаа. А болорчлон гишүүн бол 50 одоо байгаа 24-ыг доош нь багасгаад би хилээд үгэй. 24 бог 8 бодоос дээш гэсэн одоогийн залтыг болорчлон гишүүн бол 5 бог 1 бодоос дээш гэж нэг бодыг 3 богоор гэснийг нэг бодыг 5 богоор гэж өөрчлөөл гэж байгаа. Тэгэхээр энэ тоогоо бол мань хүн тавьсан хിവэрэ бай. Зүгээр 8 7 гэдгээ доош нь болгоё, 5 болгоё гэж байгаа. Энийг бол би энэ ялын эцсийн үр дүн бол нэг гарахгүй гэж бодож байгаа учраас битгээл үзэл бодлын хувьд энэ баримтлаж байгаа юм нь зөрөөд хоёр өөр төсөл болсон болохоос би одоо хүний төсөл хулгай ярьж барьж гүйсэн юм бол байхгүй шүү гэдгийг хэлье. За хоёрдугаарт нь олон тоо гэдэг юмыг угаасаа байхгүй болгочхоор одоогийн байж байгаа 17-гийн 12 дугаар зүйлээ 2 дахь хэсэг чинь цоо шинээр өөрчлөлт найруулагдаж байгаа. За би өөрчлөлт найруулсан болорчлон гишүүн бас тэр залтаа яаж байгаа мэдэхгүй тэрийг тоогоо бол багсгачаад дахиад найруулж байгаа. За миний найруулган дотор бол дөрвөн одоо гэмтэргийн үйлдэлийн шинжээр дөрвөн шинжийг нэмж оруулсан юм. А нэгдүгээр эрүүгийн хуулийн ерөнхий ангийнхаа хохирлын хэмжээ буюу үлэмж хэмжээний хохирлоос дээш
10 саяас дээш бол хүндэрсэн нөхцөл болгоё. Бусадтай бүлэглэж үйлдвэл хүндрүүлсэн нөхцөл гэж үзье. За галт цэвсэг машин механизм гээд бусад хэрэгслүүдийг ашигласан бол гээд ингээ 2 3 зүйлийг нэмсэн байгаа юм аахгүй юу. Тэгэхээр энийг бол хилцүүлгийн явцад нийлүүлчих болно. А бит хоёрын нэг зөрж байгаа юм нь бол би хүний амжиргааны их үүсвэрээс салгасан одоо 20 яматай аль хүнийг 20 үлгийн хулгай хийж аваад хотын харлуудсан байвал энэ бол хүндрүүлсэн нөхцөл байх ёстой гэдэг зарчмын байр суурин дээр байгаа. А болорчлон гишүүн болохоор малын генетик нөөцийн хуулийн 4.17 4.19 заасан тэр мал цөм сүрэг үлдэр сайтай угсаа сайтай малыг хулгай явуул хүндрүүлэх гэж байгаа. Энэ дээр бит хоёр бас ялгаатай байгаа. Ийм ялгаатай зүйлүүд байгаа учраас хамтдагж агаад ажлын хэсэг дээр ингээ бүгдээрээ ярьсан зүг баха гэж бодож байгаа. Тэгээ эрхэмчлүүд бас энийг зөв ойлгоорой. За төслүүдийг хамтдагж ярих хэрэгтэй. За нэмэлт тайлбарыг байнгын хорооноос өгье гэж байгаа. Учрал гишүүний микрофоныг өгье. За гишүүд орж ирээ. Одоо санал оруулалттай шүү. За одоо бол энэ бас телевизээр малчит бас үзээ сууж байгаа л да. Тэгээ би нэг зүйлийг бас хэлмээр байгаа. За малын хулгай бол 2018 онд 89% хүртлээр өссөн гэдэг ийм статистик үзүүлэлт байна. Тэгэхээр манай их хурлын гишүүд засгийн газар гэдэг ингээ 3 хуулийн төсөл өргөн бариад малчтынхаа энэ малын хулгайтаа тэмцээ, шийтгэлийг нэмэгдүүлье гэдэг ийм санаачлаг гаргаад явж байгаа нь бол бас их сайшаалтай байна гэдгийг бас малчт маань харж байгаа баха. За болорчлуун нарын гишүүд байна, одоо наран туяа нарын гишүүд байна, засгийн газрын өргөн мэдүүлсэн хуулийн төсөлгээд 3 хуулийн төсөл бол одоо малын хулгай дээр шийтгэлийг нэмэгдүүлье гэдэг ийм санаачлалыг гаргаж байгаа нь бол бас ойлгох хэрэгтэй баха гэж бодож байна. Одоо малчтад хандаж хэлэхэд энэ 3 хуулийн төсөл бол гуруулаад энэ шийтгэлийг нэмэгдүүлэх гээд байгаа хуулийн төсөл. Тэгэхээр их хурлын гишүүд бол бүгдээрээ л малын хулгайтаа тэмцээ гэдэг дээр бол зарчмын хувьд бол нэгдчихэд яваад байгаа. А тэгэхээр өнөөдөр би нэг зүйлийг тодтох гээд байгаа нь байнгын хорооны хурал дээр яригдсан. Одоо сая гишүүд бол бас нэг өөр агуулгаар тайлбарлаад байгаа нь юу вэ гэхээр одоо бол эрүүгийн хуулийн 17-12 дээр мал хулгайлах буюу бусдын малыг хулгайлсан бол нийт тусдаа ажил хийлгэх эсвэл 6 сараас 5 жил хүртэл хугацаагаар зорчихыг хязгаарлах эсвэл 6 сараас 5 жил хүртэл хугацаагаар хорих ял шийтгэнэ гэдэг угаасаа юм шийтгэлтэй юм аа. Огш шийтгэлгүй яваад байгаа зүйл бол байхгүй. А гол нь малчид юун дээр одоо бухимдж байгаа вэ? Ямар санал илэрхийлж байгаа вэ гэхээр ерөөсөө нийт тусдаа ажил хийлгэн гэдэг нэрэдлэр энэ одоо шийтгэлээс бултаад байна, зүхтаад байна. Шийтгэлийг нь чангатгаж өгөөч л гэдэг ийм л хүсэлтийг тавьж байгаа. Тийм ч учраас энэ 3 хуулийн төсөл дээр бол санаа нь өөрөө нийт тусдаа ажил хийлгэх гэдэг ийм ялын төрлийг байхгүй болгоё л гэж байгаа. Тэгэх юм бол шууд одоо 6 сараас 5 жил хүртэл хугацаагаар хорих ял шийтгэдэг болоод ингээд шийтгэл нь нэмэгдчихэв. Зорч хэрхий хязгаарлах ял бол 2021 оноос хэрэгжих учраас ингээд ялын шийтгэл нь одоо нэмэгдээд энэ хорих ялын төрлөөр солигдоод явчих юм аа. Заав нийт тусдаа ажил хийх юм ялын төрлийг хэрэглэхгүй болчихно гэдэг ийм л зорилт байгаа маа. Тийм учраас аль болох ялын шийтгэлийг хүндрүүлэх гэдэг санаагаар л энэ хуулийн төслийг санаачилсан учраас хууль зүйн байнгын орон дээр наран туяа нарын гишүүд бол тэр зөрчлийн хуулийн төслийг татаад авсан. Одоо яг энэ 3 хуулийн төслийг нэгтгээд ингээд хилцээд ажлын хэсэг дээр ярилцаад явъя л гэдэг ийм л бол зарчмын ойлголтод бол үрээд байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр малчит бол нэг л зүйлийг бод манай одоо энэ их хурлын гишүүд бол бүгдээрээ малын хулгайтаа тэмцээгээд одоо маш их санал сэтгэл нэгдэж байгаад л баярлж байна. Тийм учраас нэгдэж нийлээд энэ малын хулгайтайгаа тэмцэцгээе л гэдгийг бас уриалъя. За гишүүд асуулт асууж хариулт авд дуслаа.